Расскажите, пожалуйста, немного о себе. Меня зовут Уянга. Я жила за границей, приехала где-то месяц назад, но по социальным сетям и по своим действиям я долго была вместе с движением No War более уже года. И, конечно, строго имею свои поводы против этого страшной войны, войны, военного преступления со стороны агрессоров Российской Федерации и за борьбу украинского народа. Болчихоо. Намайг Уянга гэдэг. Би сарын өмнө Монголд ирсэн. Ер нь бол гадаадад байхдаа энэ хөдөлгөөний найз нөхдөдтэйгээ байнга хамт байсан. Нийгмийн сүлжээгээр бол ямагт хамт тэмцэж, энэ Оросын түрэмгий дайны эсрэг Украины тэмцлийн одоо ялалтын төлөө хамт байгаа. Би бол энэ дайныг бол шууд буруу шааж байгаа. Хатуу байр суурь Хатуу байр сууриа барьдаг аа. Давайте вот перейдем к недавним событиям. Получается, вчера на вас, на ваш офис было совершено нападение, провокация. Причем один из людей был одет в бурятский национальный дыгыл. Как вы думаете, что это за люди, что они хотели, что вообще, что это была за акция? Танай оффист бол хэд хоногийн өмнөөс хүмүүсүүд дайрч орж ирсэн. Буу маргаан болсон, тий. Яг хуу би энийг нөгөө монгол хэлтэй үзэгчдэд зориулаад хэлчихье. Тэгээд тэр хүмүүсүүд дотор нэг хүн нь бол Монгол бурят үндэсний дээл өмссөн байсан. Тэгээд энэ ямар хүмүүсүүд байсан бэ? Юу болсон бэ? Та ярьж өгөөч. Яг хоо бас монгол үзэгчдэд зориулаад чи орс руу байна. Тэгээд энэ галерей маань ерөнхийдөө бол одоо энэ дайны эсрэг хөдөлгөөний залуучуудын хийж байгаа үйл ажиллагааг танилцуулсан. Тэнд оролцож байгаа нийгэм идэвхтэй одоо тэр нийгмийн оролцоог харуулсан, ингээл одоо үзэсгэлэн гаргаад удаж байгаа, бараг жил гаруй болчихж байна. Эта галерея работает уже почти год. Она показывает наш активизм, всех тех людей, которые поддерживают Украину, борются против агрессии, и объединяет добровольных людей, которые приходят, поддерживают нашу борьбу против агрессии. Тэгээд бүгдээрээ мэдж байгаа, бүтэн энэ жилийн хугацаанд энэ No War хөдөлгөөнийхэн маань үйл явдал явдлын дунд нөхцөл байдал маш өөр болсон. За все время борьбы активистов No War движения положение очень меняется, и мы это на себе ощущаем. Да, в прошлое, то есть в прошлом, в течение всего года всякие репрессии от стороны властей, от стороны хуулийн байгуулагч юридических, юридических и силовых органов были всякие там репрессии и нападения. Ер нь бол энэ жилийн хугацаанд бол байдал их өөр болж байгаа. Бид нар бол энэ хүчний хуулийн байгууллагын зүгээс бол ямагт дарамт, тий, одоо тийм хилмигдүүл маягийн иймэрхүү хандлагыг бол маш мэдэрдэг болж байгаа. Тэгээд нөгөө энэ хугацааныхаа үйл явдлыг хүмүүстээ дахин сануулад, илүү цэгцтэйгээр зохиомжилж энэ хоёр дахь цувралаа «Дайн ба энх» гэдэг сэдвээр гаргасан юм аа. Нынешняя выставка является второй, и мы хотим передать нашему обществу смысл нашего движения, то наше желание, да, вот, содержание нашего движения. И, И мы собираемся это продолжать. И припоминать, напоминать, напоминать все, что случилось за этот за этот год. Энэ бүтэн жилийн турш юу те яаж ямар дараалалтай бидний тэмцэл өрнөсөн бэ гэдгийг цэгцтэйгээр одоо олонд таниулах юм зорилго тавьж галерей маань ажиллаж байгаа. И второй этап нашей выставки, скажем, то есть организуется под темой «Война и мир». То есть мы в этапе сейчас выбора за агрессию или за мир. Тэгээд манай энэ хоёр дахь үзэсгэлэн бол дайн уу энхүү гэдэг одоо сэдэв дор өрнөж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ Монголын нийгэм маань дайныг дэмжиж байгаа юм уу эцсийн бэлэгт? Эсвэл бол аль талдаа гарахаа шийдвэрлэх цаг юу гэж байгаа юм уу тий? Аль талдаа гарах уу гэдэг шийдвэрлэх цаг дээр ирчээд байх харуулж байгаа. Три. А конкретно о тех людях, которые совершили нападение, что вы думаете вообще об этом? Ну, нападение неоднократное. Сейчас, ну, как бы вторая тема началась где-то 10 дней, 2 недели тому назад. Первые недели были открыты для международных организаций, как ООН и посольств стран, демократических стран, скажем, да, которые влияют и объединяются против нацизма и агрессии мирных народов в Украине. И с этой, то есть этой недели мы открыли для общества, для всех желающих, которые хотят посмотреть и объединяться с нашими вот взглядами. Тэгээ эхнээсээ бол бид нар ингээд бараг 27 хоногийн өмнө манай энэ хоёрдугаар үзэсгэлэн нээгдсэн. Тэгээ эхний 7 хоногт бол бид нар олон улсын байгууллага, тэгээд олон одоо ардчилсан үзэлтэй улс орнуудын элчин сайдуудыг одоо тий зориулсан, бид нар зориулсан, бид нар хүрэлцэн ирсэн, бидний үзэсгэлэн гэрж үзсэн, маш их анхаарал хандуулсан. Тэгээд тэр 7 хоног өнгөрсний дараа одоо бидний энэ хөдөлгөөнийг ойлгохыг хүсэж байгаа, дэмжихийг хүсэж байгаа жирийн иргэдэд нээлттэй болгож тэгээд ажиллаж олон нийтэд нээж байгаа. Ну и с тех пор уже как бы, включая сегодняшнее нападение, получается уже четвертое как бы нападение или провокация со сторон тех групп, то есть под названием российских нацистских организаций, в том числе, ну, мы называем их троллами, но тоже как бы проплаченные или, ну, даже, может быть, которые люди прорусские, то есть, которые поддерживают сторону России, или же специально подготовленные провокаторы, которые хотят, ну, создавать проблемы, так как большинство наших ребят уже находятся под следствиями, под разными санкциями. Да, некоторые уже носят электронные браслеты, которые ограничивают их передвижение. И в том числе, если они нарушат режим вот этого ограничения, то могут быть арестованы и сразу отправлены под СИЗО или под арест до конца действия вот этого срока на знак наказания. 7 хоногийн өмнөөс одоо тэгэхээр олон нийтэд нэгдсэн. Тэр хугацаанд дөрөв дайралтыг бид нар амтлаа. Тэр хүмүүсүүд бол яг бид нар троллууд гэж нэрлэж байгаа. Гэхдээ тэд нар бол тусгай бэлтгэгдсэн хүмүүс байж магадгүй. Ерөнхийдөө бүгдээрээ Оросын талыг дэмждэг, төрөнгийн. Оросын талыг баримталдаг хүмүүс байж болно. Ерөнхийдөө нөгөө үнцэрхэг нэртэй расист, нацист одоо үзлээ нуудгүй хүмүүс байгаа. Зүгээр иймэрхүү асуудал ерөнхийдөө. Тэгээд манай оролцогч нар бол аль хэдийн одоо янз бүрийн хязгаарлалт дарамтыг амсаад шүүх хурлаар ороод нөгөө хөдөлгөөнийг тий хязгаарласан браслет юм гав зүүж байгаа. Тэгээд одоо тэр хэрвээ хязгаар хуваарийг тий ингээд тэр нөгөө ял эдэлж байгаа хугацаанд дахин зөрчил гаргуул тий. Гарах бол шууд ачигдаж шоронд хоригдохоор. Тэгээд тэр хугацаа нь нэлээд урт юм билээ тий. Тий, одоо 8 сараас жил хүртэлх. Тэгээ энэ хугацаанд ямар нэгэн байдлаар зөрчил гаргуулах гал юм өдөөнд торхролт хийгээд. Яг тийм чинь. И они специально посылают разных людей, провокаторов, чтобы вызвать нас на эмоции, и чтобы перейти уже к другому, да, наказанию, чтобы физически отправить в тюрьму. Да, по каким-то надуманным причинам, хотя по разным провокациям. Что мы надеяться, что мы будем применять какие-то там на эмоции. Да, на эмоции. Потеряем контроль. А еще такой вопрос. Связываете ли вы нахождение большого количества бурят из России, которые сюда приехали, и вот той провокации, когда пришел человек в бурятском Дыгыле, может быть, это еще такая провокация против нахождения вот российских граждан здесь, которые ушли от войны, от мобилизации сюда, ну, чтобы монгольское общество как бы возмутилось и требовало от правительства, чтобы вот всех россиян отсюда как бы выгнали? Яг би л тэгж бодохгүй байна. Я так не думаю. Манай Монгол улсад ер нь эртнээсээ саяхны хүртэл те 1900 бараг яг албан ёсоор 1915 онд нөгөө Коминтерн гэрээгээр салсан байсан ч 50 эдэн он хүртэл өөрсдөө нэг үндэст нэг улс гэж бодож явсан. Чөлөөтэй хоорондоо зорчиж явсан. Гэр бүл хамаатан саднараа хоёр улсын одоо дунд ингээд яваад л байжсэн. Я так не думаю, потому что монголы очень спокойно относятся к своим соплеменникам. Хотя в 1915 году нас Коминтерн разделил на разные страны, между нами провелась граница, но до 1950-х годов наши народы общались нормально, находились, ездили друг к другу, да, ездили друг к другу, семьи объединялись, навещали друг друга. Очень хорошие, теплые отношения с Бурятией. Да, и вот семейные отношения, как бы язык, обычаи все были не так уж различны до тех пор, пока там тогдашний СССР провели в это или политику. Политику, да, то есть политику чтобы обрусились, обрусение, да? Коренных народов, чтобы мы там духовно отделились, там, по ценностям тоже как бы подзабывали свои. Да. Чтобы мы разделились. Тэгээд юу бид нар бол мэдж байгаа энэ 1950-ад оноос хойш Оросын одоо зөвлөл холбоот улсын төрийн бодлого нь ямар байсан вэ гэхээр бид нарыг аль болохоор холдуулах, аль болохоор бие биенээсээ тусдаа байх, өөр болгох. Ялангуяа Оросд одоо тийм зөвлөл холбоот улс багтж байгаа бурятууд бол орсчих тэр процессыг. Тэгээд тийм хоёр ижлэхэн ард түмнийг сэтгэл оюун те соёлын хувьд, хэлний хувьд одоо хооронд нь холдуулж ингэж одоо салгах тийм одоо бодлого урт хугацаагаар явагдсан байгаа тий. На протяжении десятилетий проводилась политика отмежевания наших родных народов, чтобы мы как больше были различными, да, и потеряли культурные, духовные, теплые отношения. И свою идентичность, да, в том числе. Өөрийн одоо тий идентификац өөрийн ухамсарлах тэр нүн ялгаатай болох. Мөн чанараа алдах тий. Но мы, монголы, то есть до сих пор имеем и имели как бы свои мечты, чтобы в какое-то время да, мы объединимся, но не, как бы не объединимся не как бы физически, но хотя вот, духовно и присоединиться ко всем качествам культуры, ну как к монгольскому миру. Бид нар бол мөрөөдөлтэй, тэр мөрөөдөл мохоог байгаа. Бид нар бол за яг уу ингээд хил хязгаараараа биш юм аа гэхэд, газар зүүн хувьд биш юм аа гэхэд бид нар бол зүрх сэтгэлээрээ, оюун ухаанаараа тэр Монголын ертөнц гэдэгтээ нэгдэнэ. Тэгээд энэ мөрөөдөл бол бас мохоог байгаа. Хаяагүй. Тэ. Тэгээд нөгөө тэр Монгол дээлтэй шиг бурят дээлтэй хүний яг тэгээд нөгөө ингэж хэлэх гээд байгаа байхгүй юу. Тэгээд за 1915 тэр нөгөө оны Ялтын гэрээнээс одоо Орос уйг хаант зусагт Бурятын хэсгийг авснаас хойш Монгол руу ирсэн бурят зун байгаа тий. Үндсэн уугуул бурят зун бас байж байгаа. А в Монголии живет очень много бурятов, те, которые приехали после развала царской России, те, которые испокон веков жили на этой земле. Те, которые не хотели подчиняться по Ялтинскому, как бы, договору, который разделили бурят под российским, как царским государством, и мы приняли своих и в то время бурятского народа всех аймаками и целыми населениями. И перед этим тоже коренные наши бурят-монгольские нации жили тоже вместе в бок об бок. И в это время, когда вот в тяжелые времена начинаются под этим, да, ситуация, мы тоже принимаем и всегда будем открыты для всех своих братьев, коренных монгольских народов. Бид нар бол хаанч засгийн үед ч гэсэндээ бурятуудаа, монголчуудаа хүлээж авдаг байсан. Тэр олон жил үргэлжилж байгаа. Тэгээд бид нар манай хаалга үүд бол зүрх сэтгэл маань бол ямагт нээлттэй байдаг. Тэгээд хэзээ ч туслах тусламжийн гараа тий сонгож. И даже вот во время мобилизации, которые вот силой забирают всех. Одоо бол ингээд бодлоготойгоор хүчээр цөөнх бурят эднэрийг тий Монгол үндэсний дайнд явуулж байгаа. Энэ үед бол тэр тусмаа хүлээж авч байгаа. Тэгэхээр тэр бурят дэлхийд ирсэн хүн болов. Яг тэд нар бол яг бид нар бодлогоор л зориудаар тий Согласны с тем, что вот тот человек, который с бурятским ДГ, он, да, приходил, это было специально так сделано. Специально подготовлен, как бы провокация, то есть хочет показать, что буряты там или вот, большинство всяких там национальностей или наций стоят за войну, за Россию, и вот некоторые, как наши, как ребята наши, вот, либералы под американским или каким-то вот влиянием служим против воли монгольского народа, который поддерживает российскую вот эту агрессию. Как вы думаете, вот один такой вопрос интересный. Сейчас Россия терпит поражение на фронтах, то есть на поле боевых действий, терпит неудачи и, скорее всего, дальше будет терпеть большие неудачи. Уменьшится ли количество вот таких провокаций в связи с неудачами в России? Та юу гэж бодож байна? Одоо Оросын тэг төрөнгийлэл бол цуцаж байгаа, одоо хэцүү байдалтай байгаа. Ер нь бол удаа дараалан одоо маш их алдагдал хүлээж байна, ялагдал хүлээж байна. Ер нь бол ялагдалт өгч байгаа. Тэгээд ийм цаг үед тий улам одоо энэ Оросын байдал, дайралт, төрөнгийлэл ингээд мохож тий юу сулрах үед иймэрхүү танаахлаа дайрдаг ийм явдлууд цөөрөх болов юу гэж бодож байна? Яг уу энэ бол угсаа ойлгомжтой. Орос улс анх гарч ирэхдээ Украиныг бол 3 хоног дотор авна. Европыг бол 7 хоногт авна гэд ингээд санаанд багтамгүй солиотой юм ярил гарч ирсэн тий. А тэгтэл өөртөө бол хулгай дээрэм улсын менежмент одоо удирдлага бүрэн алдагдсан улс гэдгийг харуулсан. Мы все понимаем, что у России была очень странная такая уверенность, что они смогут победить, занять Украину за 3 дня, а в Европу продвинуться даже за неделю. Но мы видим, что менеджмент страны был никудышный, что подготовка армии была никудышная. И мы все это видим наяву. Да. Это было государство воров и как бы, коррупции. Там как бы руководство или как бы как власть и как государство, она вообще не была импотентной. Это самому каждому понятно. А тэгээд Орос улс бол хэл хахуулчдын, хулгайчдын улс байсан гэдгийг бид нэр энэ дайнаар маш тод харлаа. Энэ Оросын засаг гэдэг бол ер нь ямар ч чадахгүй. Чадамжгүй. Чадамжгүй. Мэргэжлийн бус гэдгийг харлаа. Это не профессиональная власть. А зүгээр яг хуу дайн эхэлсэн цагаас эхлээд Орос өөрийгөө их хүчтэй том гүрэн гэж харуулах гэж тэргээрээ бусдад айдас үүсгэх гэж нөлөөлөх гэж их оролцсон. Мы знаем, что Россия с самого начала войны хотела показать, что она очень такая сильная страна, Могущественная, сильная, да. с могущественной армией, и хотела этим как бы подавить духовно, да, окружающих, но она не смогла. Тэгээд тэгээд нэг юу гэдэг нэг амар том держав гэдэг юм нэр хүндээ алдаад ингээд ирж байгаа боловч И на протяжении всей этой войны Россия уже теряет статус державы Тэгээд мира. Тэгсэн мөртлөө Монгол тий одоо бусад Малдав хэн бидгийн хуучин өөрсдийнхөө нөлөөнд байсан гээд байгаа улсуудаа бие даасан гэдэг одоо л хүлээн зөвшөөрөхгүйгээр колонийн бодлогын үеийн одоо тэр бурангуй Хандлагаар. хандлагаараа хандаж тэрүүгээр ингээд дэлхийд өөрсдийнхөө нөлөөг харуулах гэж оролцсон монголчууд бидний дургүй хүргэсэн. И самое возмутительное это то, что когда весь мир наяву видит потенциал России, она все так же продолжает свысока, с колониальным подходом подходить к таким странам, как Молдова, Монголия и другие страны, да, и это нас очень возмущает. И до тех пор, до сегодняшнего времени, вот модернизация, они не понимают, что это эти страны, наша страна в том числе, самостоятельное, независимое, суверенное государство, каким там бы мы ни были, да, там маленькими или не сильным, но Бид нар ямар ч байлаа гэсэн одоо Монгол шиг ийм улс орнуудыг бие даасан, тусгаар тогтносон улс орн гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй байгаа байдал бүр ч их Но они хотели вот показывать, ну, то есть на показ, показывать себя, свою мощность, как бы они до сих пор имеют вот это вульгарное колонизальное влияние, и этим хотели диктовать, как Монголия будет да, относиться к вопросам этой войны, как мы будем, то есть, сотрудничать в международном как бы уровне, с кем, на что давать, то есть, да, свою ситуацию, свое положение и свои позиции. И называя как бы сотрудничество между двух дружелюбных как бы, да, стран через культуру, через юу лээ нөгөө боловсрлооч образование, через армию или что-то не только показывали и да нөгөө улсаа юугаа дайнаас сурталчлаад эхэлсэн тийм. Сейчас, получается, Россия быстрыми темпами слабеет экономически, слабеет огромными темпами в военном плане. Как вы думаете, поддержка России будет уменьшаться на глазах вот этих людей, которые здесь находятся? Аха. Да. Тэгээ яг нөгөө ингэж байгаа байхгүй юу? Та нарын үйл ажиллагааг эсэргүүцэж байгаа тийм. Тэгээ яг ингэж байгаа. Түрүүчийн асуултад дутуу хариулсан шүү дээ. Тэгээд одоо Оросууд өөрсдөө ер нь бол дайнд эхнээсээ ч хууль бус байсан. Одоо ч угаасаа хууль бус. Эхнээсээ бэлэн биш ийм одоо ямар ч эрүүл ухаантай улс орон энэ шин дэмжихгүй нь тодорхой. Одоо угаасаа ялагдах нь тодорхой. Ер нь ямар ч зүйлд бол буруу зүйл ялагддаг л тодорхой. Энийг нуухын тулд одоо бүр ингээд хамгийн муухай хамгийн одоо хүлээн зөвшөөр боломгүй аргаудаа хэрэглээд ялж байгаа мэтээр, алж байгаа мэтээр монголчууд ингээд дэмжиж байгаа бидний шиг хүмүүсийг үзэн ядж байгаа мэтээр ийм ажиллагааг улам идэвхжүүлээд ингээд харуулад байгаа. А түүнээс биш Монголын ард түмнийг бол мэдж байгаа, харж байгаа, ойлгож байгаа одоо дэмжигч, Оросын талын дэмжигчийг бол одоо хүлээн зөвшөөрөх орон зай бар байхгүй болж байгаа. Я согласна с вами. Россия слабеет. Мы с самого начала войны понимаем, что у России нет такого потенциала для победы, да? И чтобы скрыть это реальное положение дел, они специально делают такие провокации в таких странах, как Монголия, чтобы показать, что очень много их сторонников в зарубежных странах, что на самом деле мы понимаем, что большинство наших граждан на самом деле стоят на стороне мира, против войны. Сужается вот этот как бы сторонники российских вот этих люди же не могут быть дурным, да, дурными таким с поведением, они понимают уже, осознавают, что ситуация, чего произошло и в каком положении сейчас находится. И с самого начала понимали, что вот эти действия, как бы все было против человечества, против закона. Это было преступление. И до сих пор уже всеми силами Россия хочет показать, что большинство монголов да, как бы поддерживают и верят нас, людей, как таких, как мы, да, вот. Угу. Тэгэхээр бидний болохоор ингээд нөгөө цөөнх юм шиг харагдуулах гэж тийм зариуд ийм үйл ажиллагаа хийж байгаа. Яг үүндээ бол ийм хууль бус төрөмгий босормог ийм дайралтыг бол маш олон хүмүүсүүд эсэргүүцэж инх тайвны төлөө байр суурьтай байгаа. Тэрийг бид нар мэдж байгаа. А тэгтээ одоо өөрснийхөө ийм үйл ажиллагааг дэмждэг хүмүүс олон байдаг юм шиг харагдуулах гэж бид нар лөө ингэж одоо тий ийм хүмүүсийг болдог байна гэж бодож байна. Тэгээд бас нөгөө бидний дэмждэг хүмүүсийг айлгах, нийгмийг айдас оруулах зорилгоор ийм страх тех людей, которые нас молчаливо поддерживают, мы это чувствуем, мы знаем. И давать как бы свои сообщения обществу, что если там кто... Такой вот манипуляция. Если их будут, нового будут поддерживать, которые с мужеством, да? Проявляет мужество, чтобы вас поддерживать. Да? Хочет надавить на это мужество, как бы ссылаясь на вот этих хулиганов или как бы преступников, вот, провокаторов, этими хотят вот только напугать народ. Это зүгээр тий ухамсартайгаар дэмжиж явж байгаа. Гэхдээ ямар нэгэн бодиттой ингээд бүр тэмцлийн юм бүгдээрээ гараал тийм одоо завтай байна гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэднийг болохоор зэрэг хэрвээ та нар ингээд дуурайд үзээрэй. Тэгэх юм бол бид нар өстө байж монголж байж болдог тий. Хамаг л муухай бүдүүлэг тий гэмт хэрэгт юу гэдгийг тэр улсуудаар зодуулан нүдэд ингэчин гэдэг тийм мессеж явуулж нийгмийг айлгах тийм зорилготой байх шиг байна. Спасибо большое за интервью. Надеюсь, больше никаких провокаций не будет. И надо стараться больше внимания прессы, СМИ привлекать к этим проблемам. И чтобы вот эти вот провокации сошли на нет, и ваша работа дальше продолжалась. Спасибо за интервью. Ярьсан үгсэнд баярлалаа. Та бүхний үйл ажиллагаанд дахиж ийм халдлага битгий байгаасай гэж хүсэж байна. Какие бы там были провокации, акции, которые, не знаю, организуются там через ФСП, через, не знаю, спецслужб российских посольств, мы не боимся, мы будем продолжать. У нас есть свое достоинство. Мы за мир, мы за мирных людей, мы за добро. И мы никогда, монголы, то есть народы монголов, никогда не были на стороне агрессора, на стороне зла, на стороне вот этих демонов. И правда, и честность всегда бывает на стороне добра. Вы никогда не будем добродушны к тому, вот, под названием великой державы, чтобы Россия продолжала вот эти действия против человечества, в том числе Украины. Да, против убийства. Просто против этих страшных убийств детей, мирного населения, пожилых людей, городов, ну просто против жизни. Этого не должно быть. И просто тоже в конце я хотела бы сказать, вот, как бы там на нас не давили через всяких вот наших властей, наших продажных чиновников, силовых органов или чего там, нас никто не может остановить, потому что это наш, это мы, это не только вот это движение, не только вот эти ребята, мы это монголы, мы это люди, это наш суверенитет и наш уже сделанный выбор демократии и за прав человечества. Мы уже делаем свой путь, и от своего пути мы никогда не обернемся. Да. И вот. И в конце, конечно, слава Украине. Слава Украине, долой Путину, чтобы ты сдох, не знаю, там, без дух, без пыли или чего, исчез из этого мира. И все, как бы, я лично проклинаю тебя, старика, чтобы там, не знаю, как от того, откуда там вышел, горел в аду, не знаю, и там сдох, что там, там в крови, там, не знаю, там захлебался, чтобы сжигался живым, не знаю, на каком-то котле, чтобы там до последних своих вот этих, не знаю, мук, не знаю, до последних потомков, до последних чего будешь платить за слезы детей Украины, вот, не знаю, за все свои преступления. И чтобы русский народ был свободен от этого дьявола, от этого Путина. И слава Украине! Героям слава! Слава Украине! Уже Украина уже победила. Победила не только Украина и все цивилизованный мир. И никто никому не отдаст там обижать маленьких народов, маленьких детей и жизни людей.